Хөвсгөлийн хүчтнүүд энэ жил өнөр өтгөн бэлтгэлдээ гарсан гин. Сум сумаас залуу бүгчүүд зодоглохоор ирсэн зурагтай. Нийтдээ 50 гаруй бүгчүүд нийтэж сүүжүүлэн хормойг эзэгнэж байгаагийн шүү. Монгол улсын арслан Мөнхбаатарын хувьд залуучуудаа итгэл найдвар хүлээлгэж байгаагаа хэлжээ. Баяраа гардын хүү аймгийн харцаг Түр Магнаг энэ жил сайн байрлах байхаа гэдгийг дуулгасан зурагтай. Улсын цолоо ахиулах боломжтой бүгчүүдийн нэг бол яах аргагүй Монгол улсын харцаг Содномд орж 5-ын даваанаас ир бяраа үүсгэхэд бүх анхаарлаа төвлөрүүлэх зурагтай. Аймгийн цолтой бүгчүүдийн хувьд хүсгэлд олон хүчтэн бий. Аймгийн арслан Нямбаяр Ганхуйг гэд нэрлэж болно. Хөвсгөлийн хүчтнүүд 6 дугаар сарын 12-нд бэлтгэлдээ гарсан гин залуучууд түнч өнгөтэй байгааг бэлтгэлийн ахлагч ярьжээ. Хөвсгөлийн хүчтэн бүхэн дивизионы бүгчүүд сүүжүүлэн амралтанд наадмынхаа сорилго бэлтгэлийг хийгээд сайхан болж байна бэлтгэлж игдрээд нутгийн зөвлөө манах нутгийн гишүүн хамгаалан гишүүн маань ирж ирээ сайхан байна. Дүүнэртэйгээ бэлтгэлээр инкэдэж игдрээд дуусгачтанд ороод улсын баярт энэ жил манахаас 13 хүн барилдана. Тэд нар маань 7 сарын 9-нд буунаа. Тэгээд манай өнөө 40 дүүний бүрэлдэхүүнтэй гал сайхан гараад одоо ингээд боломжрож дүүгэн ирсэн. Ингээд сайхан бэлтгэлээр нь үндсэндээ жигдрээд дуусч байна. Галын дараагаар гавын харцаг. Дэд дараагаар улсын навчин баян мөнгө. Галын ерөнхий дасгалжуулагчаар элбэг харцаг, туслах дасгалжуулагчаар Эрдэнэт гайжлаад ер нь бэлтгэл үндсэндээ хансан гэж үзэж байна да. Хөвсгөлийн хүчтэн бүхийн дивжээ тун ир бяраа гайхуулж явсан цаг саяхан. Харин сүүлийн хэдэн жил урамтай барилдаан гарах нь ховордлоо гэж ярих бүхий хорхоотнууд байгааг нь. Энэ жилийн хувьд залуучуудаа түлхэж 3 аваргын өлгийн нутгийг дахин зүлэг ногоон дивжээний тамгалахаар хижээж байгаа зурагтай. Хөвсгөлийн хүчтэн бүхийн дивжээг улсын хурлын гишүүн Инх амглан Монгол улсын зан Хүрэл Баатар нар санаачлан байгуулжээ. Өдгөө 14 дахь жилдээ сүүжүүлэн амралтанд бэлтгэлд гарч бүгчүүдийнхээ хүчийг сойхоор харж яваа нь. Хөвсгөлийн хүчтэн бүхийн дивжээний үүсгэн байгуулагчид наадамд зодоглох бүгчүүдээ эргэсэн гин. Сайн байрлахыг юрөөж хүчтнүүддээ амжилт хүсэн Инх амглан гишүүн 10 сая төгрөг гардуулжээ. Сайн хангамж нутаг орно гэсэн сэтгэл заавал амжилт авчирдгаа гэдгийг хүчит бүгчүүд хэллээ. Сүүлийн хэдэн жил манай хөвсгөлийн бүгчүүд маань бүгд одоо их олуулаа өнөр өтгөн олуулаа гардаг боллоо. Тэгээд энэ бүгд бол тэгэл бас тэгээд бид бүгдийг дэмждэг нутгаа гэсэн сэтгэлтэй хөвсгөлийн нард түмнийг бас бид бүгдийг сайхан дэмжиж явдаг энэ хамгаалан гишүүн маань тэгээд бэлтгэл сургуультанд анхаарч бэлтгэл сургуультын сүмөнгийг шийдэж өгч ингээд сайхан олуулаа бэлтгэл сургуультаа босааж байна да энэ жилийн хувьд. Нийт өсвөлчүүдтэй түүх 44 жилийн баярын мэд хэрэгж тэгээд бүгдээрээ сайхан нацгаараа гэж хүсэвэрье.